Сайн уу? Яг одоо би халуун оронд ирчихсэн байна. Одоо ерөнхийдөө ямар ч салхи байхгүй. Тэгээд дээрээс нь бүр аягүй бөхчм. За, одоо зуны улиралд ялангуяа өдрүүд нь бол 32-оос 35 градусын хооронд халж байна. Одоо ашгүй яг хальт нар байхгүй болсон болохоос байнгын нар шараад. Гэхдээ будалтаа би бүтэн өдрийн турш бас барьж явж чадж байгаа. За, энэ маань болохоор мэстэй. Ингээл байнгын цацаастай. Одоо маань яг байрандаа бүтэн өдрөө давч чадж байна. За, зарим бүсгүйчүүд маань мэс маань түгжихгүй байна гэж нэг мянгад нэг юм уу хэлээд байна гэж надаа манай арын албынхан маань хэлсэн байгаа. Тэгэхээр дан ганц местээ бүтэн будалтаа бас зогсооно гэдэг бол мэдээж боломжгүй. Тийм бүтээгдэхүүн байсан бол хүн болгон ганцхан бүтээгдэхүүн хэрэглээд явах байсан байх. Мест маань бол будагт түгжихийн хувьд сайн түгжинэ. А тэрнээс гадна таны одоо будалтаа суураа хэр сайн тавьж гин, за мөн примераа зөв тавьж гин үү, кремээ зөв тавьж гин үү гэх зэрэг олон хүчин зүйлс байдаг учраас та нар маань ингээд дан ганц местээ будгаа тогтооно гэж хүн болгон будаг түгжигч мест ашиглаасай, боломжийн үнэтэй сайн местийг санал болгож байгаа шүү. За, тэгээ энэ бол угаасаа нүүрээ будсан хүн үнэхээр алга. За, нэг ёстой нээрээ л нэг мянгад нэг таарч байна. Яа, тэгэл энэ ингээ нүүрээ будсан гэсэн зүгээр л ингээ бүр урсгаад хүн болгоных ингээ духнаас хөлс голжсон. За, яг нэг амьдрал хүмүүс яг харьцангуй дассан байдаг ч гэсэн жоохон ингээ алхаад ч юм ажил бүтээгээд явахаар урсгаар хэмжээний байгаа байхгүй. Тэгээд ерөнхийдөө манай энд ажиллаж ирсэн охидууд маань бол аюу гоё нүүрээ будалтайгаа явж чадж байгаа. За, тэгээ BTM mist маань дотроо matte болон саатай гэсэн хоёр төрөл байдаг. За, тэгэхээр маань маш сайн тогтоож чадж байгаа шүү. Баярлалаа, BTM.